Луу жилээ угтаж. Йоо, лоо жил. Өө. А? Могой жилээ. Тэгээ могой жилээ үдэж. За тэгж хэлсэн шүү дээ. Улоо гэсэн шүү дээ. Могой луу илүү. За, сайн байна уу та? Сайн байна. Хаанаас зорж ирж байна? Хэнтий аймагаас зорж ирж байна. Бэлгэн. Оюунбэлгэн Бацэр. Аа, за. Анх ер нь нөгөө live дээр яасан хийсэн гинэ? Live дээр тухайн үед би үзэж чадаагүй ажилтай байсан. Би азтан болон манай эхнэр бөөн баяр боллоо. Азтан болчлоо гэдэг мэдээг хамгийн түрүүнд хэнд дуулгасан бэ? Эхнэрээсээ тусдаа. Хамгийн түрүүнд одоо би чи ажил дээрээс болоо ажлынхандаа дуулгасан тийм. Ер нь хүмүүс нь итгэсэн үү? Та өөр нь итгэсэн үү? Тухайн үед шоконд орсон юм бэл. Балангдаад яахан хэнтэй ярихаа чи бүр мартаа. Тийм үү. Эргэлзээ байсан. Би чи одоо сугалаанд оролцож байгаагүй. Тэгээ анх удаа сугалаанд оролцож. Тэгээд ард харагдсан ийм сайхан Crown эзэн болжээ. Машин одоо л харж байна уу? Тий. Яа, янз сайхан машин тайлцлаа да. Энэ чинь дөнгөж айлаас сууж юм шиг тий. Одоо цагаан сараар энэ машинд хэр хол явах вэ? Ер нь золголтоор хэдэн айлаар ордог вэ цагаан сар? Золголтоор бол ах дүү хамаатан бараг бүгднгээр нь ордог тий. Одоо эхний ээлжинд бол аав ээж дээр Хэнтий аймаг орчин. Тэгээ дараа нь Хадмархаар очинд Хөвсгөл аймагт завхан ингээл тий. Тэгээд энэ машинтай явах уу? Тийм дээ. Яа. Зэ. За, хэдүүл ирсэн бэ? Гурвал ирсэн. Хадам ахтайгаа тэгээд эхнэртэйгээ гурвал ирсэн. Өөр юм болгож байгаа хэд дэх машин бэ? Энэ миний гурав дахь машин. Аа, за. Тэгээ анх удаа Crown унаж. Аа, за. Өмнөх хоёр нь? Өмнөх хоёр нь болохоор Prius 30 Ax унажсэн. За, энэ завшныг ашиглаад хайртай хүмүүстээгээ энэ мэнд дэвшүүлээч. За, юуны түрүүнд ах дүү хамаатан садан найз нөхөд тэгээд хадмуудаа бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргье. Гараан Systems компани болон танай хамт олонд ажлын амжилт хамгийн сайхан сайхныг хүсье. Сайшиндээ сайхан шилжээрэй. Манайхан ер нь мэдэх үү? Танайхан хөл ерөнхийдөө байнга үздэг. Би бараг топ энэ нөх. Аа, тийм үү. Анх Гараан системийг болохоор яг танайхаас үзэж явах тал мэдчихсэн. Аа, за. За, ингээд түлхүүр нь гардалъя. За, ёстой. За, машиндаа суугаад идчих. Одоо ийм Crown клуб мөлөбд орох уу? За, ёстой тэрийг хэлж мэдэхгүй байна. Ер нь ийм клуб мөлөбд орж исэн үү? 30 та байхдаа орж исэн. Сайхан залуу бас сар шинийн босгон дээр сайхан машинтай боллоо. Энэ баярт мэдээг нь хуваалцаж байгаадаа бас маш их баяртай байна. Адаг сүү байхгүй мó? Шинкофен даа. Юу? Сүү байхгүй мó? Өө, та одоо үлээ. Намайг үжирэнд явсаар байгаа л гэсэн. За, анх одоо ер нь хэдтэй вэ? Одоо 27-т. Оо, ах мах гэсэн чи ер нь айгүй л юм биш те. Нэгээр илүү бол мянгаар илүү гэдэг шүү дээ. Энэ гарч байгаа морь жилдэн те. Юу санс 9 цаг услан бэлэх болтугай. Танай гэр бүлийг аз яндаа аз жаргал ингээд сайхан тойрж, танд болон танай гэр бүлд эрүүл мэнд хамгийн сайн сайхныг бүхнийг хүсэн ерөөе. Луу жилээ угтаж. Йоо, луу жил. Луу жилээ үдэж, ирж буй морь жилдээ морьтон монголчууд сар шинэдээ сайхан шинэлээр гэж хүсье. Эдгээр инх амгалан төрлөөрөө тушаан болон сар шинэдээ сайхан шинэлээрэй. За, манай дараагийн гарант системийн 1400 машин бол миний ард харагдаж байгаа Toyota CHR гэдэг нэртэй машин байна. За, энэ машин болохоор 2017 онд үйлдвэрлэгдсэн, 2025 онд орж Монголд яваагүй ийм сайхан машин байна. Урдуу хөдлөгчтэй 1790 cc мотортой ийм машин байна хүлээж байна. Энэ машины үнэ үрдэн 1000 төгрөг. Энэ машины дагалдаад арзгар дөрвөн сайхан өвлийн дөрвөн дугуйнаас цуг ирэх юм байна. Та бүхэнд бас гоё салоныг харуулъя. За, тэгээ энэхүү машин харагдаж байгаачлан салон дээр ингээ өөр дэлгэц хөгжимтэйгээр бас байж байгаа. Үйлдвэрлэгдсэнээс хойш явсан километр нь болохоор 103 мянган километр явсан. Тэгээд энэхүү машиныг яг гардуулах өдөр нь бас би хүлээлгэж өгөх болно. Тэр өдөр уулзцгаая. Энэхүү машины сугалаа та бүхэн идэвхтэй оролцоорой. Ердөө 1000 төгрөг шүү.